би хөнгөрнэй тасарсан байц үнс хөнгөрнэй хорвогийн тоосон дон гүндөрнэй тэдний үл тоосон нов шүндгөрнэй хэнэ ч хэнтэй саа бам зүрүүгүй буруу яриула дон туру би үх биш болсон шууд гам зургийн хоёрын гол гурвын дон дорны лайк айтус джейку күндэрнэй өрөн дотор хамгийн өндөрнэй хүний хүмүүс хүний хөнгөрнэй өдөр хоног гудан өнгөрнэй сайн хүнгийн чин дүрэрэй би чөтгөр хийдэг бурхан дүрэрэй асуудаас үсвэл гүндүрэрэй цагаан тулхад биний хүн буруугүй миний царих төсөө жам зурагийн гараж дотор хар лам буруугийн тусан дэмсэгийн ах шутан мурагийн Ранди MC багш та мүрэгийн Шарли Калми гэхдээ зам зурагийн гараа дээр хамта мөнгөрэй студио прайм тайм мөнгөрнэй тэнгэрэс бороо биш мөнгөрнэй хамаа доона хамгийн зөнгөрнэй хүндүрнэй хийг юм хэрэггүй фак хүн юм чэн хайр дүн түрүндэй ичиг отход өлс бөмбөрнэй эцэн зогсол дайр хүндэрнэй тихийн зогсол шиг өндөрнэй эвлэр дахгүй би хүндөрнэй гурван сайдар шин хүндөрнэй Everything is that's okay Өр зөр би дайсэнгүй ямар сверэн гэдүггүй авын томгүй ахтэхгүй эмчилтэн төлөө байшагаг үн дэдэн шиг удлаа шаад зураг үн сүнсэ би дарж ос ван сураг үн бидэн шиг гэж ол чатайх үнг